За сайн байцгаана уу Бямба байна. За энэ удаагийн хичээлээр хэдүүлээ Gmail-ийн inbox-о хэрхэн зохион болгох талаар. За тэгэхээр энд бол Gmail рүүгээ би орсон байна. За тэгэхээр Gmail руу орох юм бол энгийн харагдсан нь ийм байна. За миний Gmail-ийг би өөрийнхөө Gmail-ийг 1 2 3 4 5 tab-д хуваасан байгаа. За үнийг одоо хэрхэн зохион болгох вэ гэхээр configure inbox гэж ороод за эндээс эдрийг сонгох юм бол энэ таб тугаагдана. Хэрвээ сонгохгүйгээр одоо гарах юм бол за иймэрхүү байдалтай буюу над руу ирсэн бүх мэйлүүд ямар ч ангилгүйгээр ингэ зарагдана. За тэгэхээр энэ табуудыг би дахиж нэмээд нэг нэгээр нь яг юу хийдэг вэ гэдгийг тайлбарлая. За жишээ нь бол одоо энэ social гэдэг багцуд бол табд бол яг social media болон одоо team сайтуудаас одоо ирж байгаа. Social сайтуудаас ирж байгаа мэйлүүд бүгд ийш орж байна. За promotion дотор болохоор надад одоо энэ deal, тохиролцоо, санал болгож байгаа зүйл болон marketing гэх юм нэг хямдралын зүйлүүд одоо ярьж ирнэ гэж байна. За жишээ нь одоо энд бол өнгөөцөг юм, dwelling, fracto ч юм уу тий. Эднээс ирж байгаа мэйлүүд бол ийшээ орох нь байна. За update хэсэгт болохоор за ямар нэгэн зүйлийн одоо юу ирнэ гэж байна. Мэдээллүүд хурж ирнэ. Одоо мэйлүүд одоо миний бүртгүүлсэн сайтуудаас ирж байгаа. Одоо шинжлэхтэн зүйлсүүд одоо энэ ч орж ирнэ гэсэн. А форум хэсэгт болохоор би ямар нэгэн групп юм уу эсвэл одоо групп миний мэйл ямар нэгэн групп мэйл дотор байдаг бол тэр групп мэйл рүү явуулсан мэйлүүд над руу орж ирнэ гэсэн. За тэгэхээр ингээд хадгалах юм бол одоо энд үсэн мэйлүүд бүгд ондоо болчихно. Одоо ингээд өөр өөр хуваалцсан табл руу орно. За тэгэхээр primary хэсэгт ямар мэйлүүд үлдэж байгаа вэ гэхээр зөвхөн над руу зориулж одоо илгээсэн мэйлүүд энд үлдэнэ гэсэн. За үүнээс гадна энэ боксо бол босгон одоо start гэдэг юм байна. Одоо одолж болно. За inbox та бүх мэдээлэлдээ орчлын заримх нь орчлолт од байгаа. За энэ үсгүй гэхээр би өөрөө чухал гэж үзээд одоо энэ одон дээр дарах юм бол энэ одоо энэ star гэсэн энэ төрөө инцес руу ороход харагдана гэсэн. За түүнээс гадна орчлолтод байгаа энэ нэг сомшиг зүйл бол одоо тэр мэйлийг за тэгэхээр чухал гэсэн одоо мэйлүүд нь бол одоо ийшээ орж ирнэ гэсэн. За энэ үр тэмдэг гэх юм бол за энд бол дандаа шаруудтай буюу чухал гэсэн мэйлүүд орж ирж байна. За энэ мэйлүүд жишээ нь шар одтой тэгээд бас чухал гэсэн 2000 англилт хоёуланд нь орсон байна гэсэн үг. За үүнээс гадна дараагийн хичээлээр бол хэдүүлээ мэйлийн лейбл буюу лейбл мэйлүүдтэй шашин өгч хадгалах талаар үзэх болно. За энэ удаагийн хичээлийг үзсэнд баярлалаа. Хэрэг танд таалагдсан бол лайк, subscribe дараарай.